Газар дундын тэнгисийн бүс нутгуудад хөрөл зэвсгийн суурил гэж нэрлэгдсэн цаг үе эхэлжээ. Азаас Европт гарах цонх болж 1000 гаруй жилийн турш цэцэглэн хөгжиж байсан Трой хот эзлэгдэн шатаагдаж олон зуун жил тогтсон их гүрнүүд ганхах болов. Эген тэнгист Микэн орднууд үгүй болж ойрох дорнуудад Хет гүрэн газрын зурагнаас арчигдан Египт улс үл таних далайн ард түмэнтэй үхэл амьдралын дулаан хийж байв. Харин Евразийн их талд өөртөө хөрнөж байлаа. Талхээрийн загт их нүүдэлчдийн соёлын суурь тавигдаж эхэлсэн төдийгүй Бууга цон сүлэтний хүчрэг аймагуд бий болжээ. Дэлхийн урж байх тэр мөчид тал нутагт шинэ ертөнц төрж байв. Энэ бол нийтийн тооллын өмнөх 1200-аад он. Норолтын дараах түүх. Нүүдэлчдийн өмнөх өгүүлэмж. Дэлхийн үежилээр хүрлийн төгсгөл үед Вавилон, Митаны, Элам, Египет, Микей, Аласи, Хет зэрэг хүчрхэг хаант улсууд оршин байв. Эдгээр улсууд дайны зориулалттай тэрэг ашиглана. Тус тусын хөлийн заг дээр тулгарх боловч нэгнийхээ нутаг дэвсгэрийг эзлэн түрэмгийлэх нь бага байсан тул нийтийн тооллын өмнөх 1600-аас 1200 оны хоорондох 400-ны туршид харьцангуй тогтвортой байжээ. Хүрлээр багж зэвсэг хийдэг тэдэнд зэсийн олдоц элбэг байсан ч хөнгөн цагааныг Афганистанаас авна. Иймээс металл худалдаж авах гэж улсууд харилцаа холбоогоо идэвхжүүлж гэр бүлийн харилцаа тогтоож бэлэг солилцдог байв. Хөрөл зэвсгийн төгсгөл үед өнөөгийн Иранд амьдарч байсан зүнч Зороастр шин номлол болох Ахура Маздын сүсэг бишрлийг үүсгэн гаргасан нь дэлхийн анхны нэг бурханд шашин болжээ. Энэхүү Зороастрын шүтлэгт галыг ихэд дээдэлж муу бүхнийг ариусгадаг гэж үздэг байв. Анатолийн хойгт нийтийн тооллын өмнөх 17 дугаар зууны үед бий болсон Хеттийн хаант улс нэг үе хүчрхэгжиж, нэг үе сулран доройтож байсан ч айжмаар хүрээгээ тэлж эхлээд Митаны, дараа нь Египт рүү довтолж байв. Тэд нийтийн тооллын өмнөх 1595 онд эртний Вавилоны үеийг төгсгөл болгожээ. Үүнээс хойш Вавилон нь олон зуун жилийн өмнө нүүн эрд суурьшсан Индо-Иранууд болох Касситийн нөлөөнд орсон байдаг. Хөрөл зэвсгийн сүүл үед Грект ноёрхож байсан соёл иргэншил болох Микейчүүд Эгийн тэнгис хавийн ихэнх нутагт давмгайлах болжээ. Харин Хоритчуудаас бүрдэх Митаны хаант улс нийтийн тооллын өмнөх 16 дугаар зуунд Месопотамийн баруун хойд зүгт оршиж байлаа. Тэд зүүн талын хөрш болох Ассирыг байлдан дагуулж нийтийн тооллын өмнөх 14 дугаар зуун хүртэл өөрийн харьяанд байлгаж байв. Харин Нийл мөрний хөндийд Сир гаралтай Семитүүд болох Хиксосуудыг Палестин руу хөөснөр өмнөх үеийн улсуудаас хамгийн агуу гэгдэх Египтийн шинэ хаант улс байгуулагдав. Нутаг дэвсгэрээ тэлэх бодлого барьж байсан 3 дугаар Тутмос, 4 дугаар Аминхотеп, 2 дугаар Рамзес зэрэг фараонуудын үед Египт улс Аз төв рүү хилээ тэлж Евфрат мөрнөөс гадна Нийл мөрнийг даган өгсөж Нобыг өөртөө нэгтгэжээ. Энэ үед болсон онцлог үйл явдал нь хүн төрлөختний түүхэнд тэмдэглэгдсэн хамгийн эртний том тулалдааны нэг гэж тооцогддог Кадешийн тулалдаан юм. Нийтийн тооллын өмнөх 1274 онд болсон тус тулалдаан Египт болон Хеттийн хаант улсын хооронд өрнөсөн бөгөөд тулалдааны дараа дэлхийн анхны энхийн гэрээ болох Кадешийн гэрээг байгуулсан байна. Үүнээс гадна эзэлсэн газар нутгаа эрхшээх болсныг илтгэх алдарт Абу Симбелийн сүмийг Рамзесийн тушаалаар Нобид барьсан байдаг нь өнөө хүртэл хадгалагдан үлджээ.
Шинэ хаант улсын үед худалдаа өргөжиж, дипломат харилцааны урлаг өндөр хөгжсөнийг Амарнагийн захидлууд болон Кадишийн гэрээнүүд баталдаг. Энэ үед уран барилга, урлагийн хөгжил маш өндөр түвшинд хүрчээ. Фив хотыг сэргээн нарны бурхан Амон-рад зориулсан сүрлэг дуг нь босгож, энэ хот дахь хаадын хөндөд барьсан газар доорх бунхнуудад хаадыг оршуулдаг болсон бол Тутанхамун фараоны бунханд чамин тансаг эд зүйлсийг оршуулж, 2 дугаар Рамзес фараоны хөшөөг барьсан нь үүний тод илрэл юм. Египтийн шинэ хаант улс их гүрэн болж, Яванда том газар нутаг дахь хяналтаа аажмаар алдаж эхэлсэн нь хямралыг авчирсан юм. Ийхүү 3 дахь завсрын үе эхэлж 400 жил үргэлжлэв. Нийтийн тооллын өмнөх 7 дугаар зуунд Египтийг эхлээд Ассирчууд, хожим нь Персууд булан эзэлжээ. Америк тивд анхны соёл иргэншлүүд нийтийн тооллын өмнөх 1500 оны үеэс бүрэлдэн бий болж байлаа. Энэ үе нь Төв Америкийн анхны соёл иргэншлийн эхлэл буюу олимпикчуудын үе байлаа. Цоохор эрвэс шүтэн бүхий олимпикчууд өмнөд Мексикийн чиглэг нам дор газарт суурьжээ. Тэдний соёл нийтийн тооллын өмнөх 1200 оны үеэс цэцгэлэн хөгжиж, улмаар нөлөө нийтийн тооллын өмнөх 800 оны орчимд Төв Америкт ихээр тархав. Тэд малчин гэхээс илүүтэй ан гөрөө хийж амьдарцгаан. Олимпикчууд нийтийн тооллын өмнөх 1200-аас 900 оны үед хөгжлийнхөө оргил үед байсан Сан Лоренцо хэмээх хотыг байгуулжээ. Хот нь нэлээд боловсронгуй ус зайлуулах системтэй байсан бололтой. Үүнээс гадна сийлж хийсэн том толгой мэт олон тооны чулуун баримл, хүний суумал том хөшөө, олон тооны амьтад, ялангуяа цоохор ирвсийн дүрсийг урлагцгааж байв. Сан Лоренцогоос гадна Олимпикийн өөр нэг төв болох олон хүн ам бүхий Ла Венто хэмээх суурин бас байжээ. Өмнөд Америкт Перугийн чавины соёл гэгдэх иргэншил нийтийн тооллын өмнөх 1000 оны үед Андын руу хавьд дэлгэрч эхэлжээ. Чавины соёлтой холбоотой томоохон суурин нь Чавин де Хуантар юм. 3000 орчим хүн амтай энэ суурины голд уран чадварлагаар сийлж хээлсэн хавтан бүхий ёслолын талбай байсан нь ихээхэн сонирхолтой олдвор юм. Чавин де Хуантарын барилгууд уран баримлын болоод инженерийн гайхалтай туршлагыг илэрхийлж байдаг. Олимпикчууд Сан Лоренцогийн талыг барилга барихтаа зохицуулан зассан шиг чавинчууд сүм барих гэж тэгш талбай бий болгодог байв. Уулыг тэгшлэн орой дээр нь барьсан Монте Алба үүний нотолгоо юм. Нийтийн тооллын өмнөх 2 дахь мянганы үед газар дундын тэнгисийн зүүн иргэдэх Канан, Грекчүүдийн Финик гэж нэрлэдэг байсан газар нутагт орших Тайр, Библос, Сидон зэрэг хот улсууд цэцгэлэн хөгжиж байв. Финикчүүд нийтийн тооллын өмнөх 1200 оны орчимд Египет, Хет зэрэг улс гүрнүүдийн нөлөөнөөс гарч өөрсдийн газар нутгийг хянаж хадгалж байхын тулд усан замын худалдааг ашигладаг байлаа. Яванда газар дундын тэнгисийн иргэд дагуух нутгуудаар худалдаа соёлын солилцоо ихээр идэвхжиж, Финикийн хот улсууд усан замын худалдааны том сүлжээг үүсгэв. Финикчүүд одоогийн Тунис улсын нутагт нийтийн тооллын өмнөх 814 оны орчимд суурин байгуулсан нь хожмын Карфагийн хот болжээ. Карфагийн хотыг Финик язгууртан анхны хатан хаан нь болох Дидо байгуулсан бөгөөд хожим хэдэн зууны дараа Пуничуудын тэргүүлсэн томоохон эзэнт гүрэн болсон. Тэд 8 хийгээс гадна Ассирийн зах зээлд үнэт бүс даавуу, шилнээс эхлээд хушмод зэрэг олон бүтээгдэхүүн нийлүүлдэг сайн үйлдвэрлэгчид байжээ. Худалдааны ачаар тэд чухал байр суурь эзэлснээс гадна тэдний зохиосон бичиг үсэг өргөн тархсан. Анхны үйт авиануудыг тэмдэглэх болсон Финик бичиг үсэг нийтийн тооллын өмнөх 1200 оны үеэс бий болжээ. Финик бичгийг Европчуудаас анхлан Грекүүд зээлдэн авч их шиг авиаг тэмдэглэх үсгийг нэмж Грек бичиг үсгийг зохиосон байна. Харин дорн зүгт
Арамын ард түмэн Финик бичгийг авч хожим Арамичуудаас Сир бичгээс Согдууд, Согдоос Уйгуур цаашлаад монголчууд авч хэрэглэснээр монгол бичиг үүсчээ. Хүрлийн сүүл үеэс Финикчууд суларч эхэлсэн ч Филистин болон бусад шинээр гарч ирсэн улстай худалдаа наймаагаа явуулсаар байв. Тэр үед Арабын ертөнцч мөн худалдаа наймаанд идэвхтэй оролцох болжээ. Нийтийн тооллын өмнөх 12 дугаар зууны үеэс тэмээ маллаж эхэлснээр хагас нүүдэлчин арабуудын аж амьдралд өөрчлөлт гарч эхэллээ. Элсэн цөлийн баян бүрдүүдэд түшиглэн суурин газрууд байгуулав. Үүнээс гадна хүжийн зам хэмээх хүж болон хоол амтлагч нарийн ногоо тээвэрлэдэг тэмээн жингийн замууд бий боллоо. Нийтийн тооллын өмнөх 9 дугаар зууны төгсгөлөөр Арабын өмнөд хэсэгт Миньян, Сабияны хаант улсууд бий болсноос гадна Умард Арабт ч мөн Хятадын хаант улс бий болов. Арабчууд элсэн цөлийг туулах бэрх аяллаа нууцыг зөвхөн өөрсдөө л мэддэг байсныхаа ачаар хүчтэй баян болсон бөгөөд өөрсдийн явдаг зам, баялагын ордоо үлгэр домгоор нуун далдалдаг байжээ. Инд мөрний сав газарт нийтийн тооллын өмнөх 1500 оны орчмоос Индо Европ хэлээр ярьдаг аричууд нүүдэлэн ирж уугуул Дравидуудтай холилдож эхлэв. Аричууд адууг тэрэг төлөлж хэрэгэлдэг, дайнд морьт зэрэгтэй байлддаг, маш хүчрхэг байсан тул энэтхэгт хурдцтай тархан суурьшжээ. Тэд санскрит хэлээр ярьдаг бөгөөд шашны сургаалыг үеэс үед ам дамжуулан түгээдэг байлаа. Энэхүү ам дамжин ирсэн сургаалуудыг Веда гэнэ. Энэтхэгт нийтийн тооллын өмнөх 1200 оны үеэс Ведийн соёл төв болон умард нутгаар түгэн дэлгэрэв. Энэ үеийн Ведийн аман уламжлал Ведийн судар болж санскрит хэлэнд буужээ. Энэтхэгийн нийгэмд Месопотам, Египтийн адил шашин асар том байр суурьтай байсан бөгөөд Дравидууд сүнс хүнийг үхмэгс биеийг нь орхин өөр бид оршин шинээр амьдардаг гэж үздэг байсан бол аричууд сайн сайхан амьдралыг бурхтаас хүсэж амьтнаар тахил өргөдөг байв. Эдгээр итгэл үнэмшлүүд нэгдэн Хинду хэмээх шашин үүсчээ. Хинду шашны гол бурхан нь дайны бурхан Индра бөгөөд тус шашны номлолыг нийтийн тооллын өмнөх 800-аас 400 оны үед бичиж эмхтгэн Упанишад гэх судрыг бүтээсэн байна. Упанишадын сургаалд энэ насны үеэл дараа төрлийн хувь заяанд хамаардаг гэж сургасан байдаг нь кастын тогтолцооны үндсэн санааг бэхжүүлсэн мэт ажээ. Кастын тогтолцоо бол анх аричууд нүүдэлэн ирж хөдөлмөрийн хуваарлт хийсэн үеэс ихтэй. Аажмаар ёс суртахуун, шашны домгуудтай нэгдэн шашин, төрийн хуульд суурилсан удам дамжих маш хатуу шаталсан тогтолцоо болон хувирчаа. Кастын тогтолцоогоор хүмүүсийг угсаа гарал, нийгэм дэслэх байр сууриар нь 4 анги давхарга буюу варнад хувааж байв. Энэ давхаргын хамгийн дээд эрх мэдэлтэй хэсэг нь Пуруша бурхны амнаас гарсан гэгдэх брахманд, лам санвартнууд, дараагийн шат болох Кшатри зиндаанд цэргийн жанжид, язгууртнууд, Вайши гэгдэх 3 дахь шатанд тариачид, урчууд, худалдаачид зэрэг ажилчин анги, хамгийн дор ирэмлэгддэг шуудраа хэсэгт газаргүй тариачид болон боолууд зэрэг хүмүүс ордог ажээ. Кастын тогтолцооны хуулиар нэг кастад төрсэн хүн нөгөө каст руу шилжих, нэг кастын хүн өөр кастын хүнтэй гэрлэх зэрэг нь хатуу хоройтой байдаг байв. Хүрэл зэвсгийн үед Хятадд Шан улс оршин тогтнож байв. Тэд морин тэрэг хэрэглэх болсноос гадна технологийн дэвшлиг ашиглан шар мөрний төв дорнод хэсгийн олон хот тосгодыг нэгтгэн авчээ. Шан улсын хаад өөрсдийгөө тэнгэрээс гаралтай гэж үзэн хаант улсаа тэнгэрийн зарилгаар байгуулагдсан гэж итгэн олон малаар тахил өргөдөг байв. Энэ үеийн Хятадд 2 том дэвшил гарсны нэг нь бичиг үсэг, нөгөө нь хүрэл ашиглах болсон явдал юм. Бүтэн өгүүлбэрүүдээр бичсэн анхны бичвэр мэрэг төлгийн яснууд гээгдэх малын далны ясан дээрээс олдсон бөгөөд одоогоор олдоод байгаа 2500 гаруй дүрс үсгийн
талаас илүүг нь тайлж уншиж чадсан байна. Тэдний нилээд нь Хятадын хожуу үеийн хан зүсгтэй төстэй байсан юм. Шан улсыг залгаж, Сян буюу төвд тангууд угсааныхны Жоу улсын үе эхэлжээ. Тэд Цишан уулын бэлдэх Жоу Юан гэх газарт суурьшсан тул Жоу нэрийг авсан байна. Жоугийн хаад Шан улсын хаадтай адил өвөг дээдсээ хүндэтгэн тэнгэрт тахилга үйлддэг байв. Тэд өөрсдийгөө Тэнгэрийн хүү хэмээн нэрлэж, Тэнгэр газрын хоорондох бүх орон зайг захирагч гэж үздэг байв. Жоу улс нилээд хүчрхэгжиж, Шан улсын үеийнхээс илүү газар нутгаа өргөдгөж чаджээ. Гэхдээ энэ том газар нутгийг хаан дангаар захирах боломжийн улмаас газар эзэмшигч язгууртнуудад ихээхэн эрх мэдэл өгөх болсон нь айжимдаа язгууртан феодлуудын бие дааж тусгаар бодлого явуулах завшааныг олгох болсон байна. Жоу улсын үеийг Баруун Жоу болон Зүүн Жоу гэж хуваан үечилж авч үздэг. Энэ талаар дараагийн дугаарт дэлгэрүүлэн авч үзнэ. Хүрэл зэвсгийн хөгжингүй болон хожуу үед цагуурын өөрчлөлт тус болоод бэлчээр нутаг өргөжин дэлжээ. Үүнээс шалтгаалan аж ахуйд гарсан нэг томоохон өөрчлөлт нь мал аж ахуй эрхлэгч ард түмнүүд уулын бүсээс гарч зүүн бүсийн тал нутгаар тархан сууршиж нүүдлийн буюу бэлчээрийн мал аж ахуй эрхлэх болсон явдал юм. Морь унах болсноор мал сүргээ бэлчээрт хариулах болж морьтон нүүдэлчид бий болсон гэж үздэг. Айраг эсгэх, арх нэрэх болж морийг унаж идэх, тэргэн төлөх, ашиг тусыг нь хүртэх явдал улам эрчимжив. Адууг ашигласнаар ногт, хазаар, чөдөр, тохом, эмээл зэрэг уналгын хэрэгслийг зохион бүтээж хэрэглэх боллоо. Монголын эртний нүүдэлчдийн урлаг соёлын хөгжилд шимэглэх урлаг хүндтэй байр суурийг эзлэнэ. Энэ үед Скифийн хэмээн ташаа нэрлэгддэг амьтны загварт урлаг манай эх оронд үүсэн хөгжжээ. Үүний нотолгоо нь мал амьтдыг хийсвэрлэн загварчилж дүрслэх аргаар хийсэн гайхамшигт урлагийн бүтээлүүд юм. Хожим энэхүү амьтны загварт урлаг нийтийн тооллын өмнөх 7-оос 3 дугаар зуунд өөрийн голомт болох Монгол нутгаас Евразийн хээр тал нутгаар өргөн тархжээ. Энэ нь Монгол орноос нүүдэлсэн нүүдэлчдийн өрн зүгт хийж байсан шилжилт хөдөлгөөнтэй холбоотой. Монгол нутгийн баруун төв хэсгээр оршин байсан мөнх хайрхны соёлын дараа нэг хэсэг тухайн бүс нутагт оршин байсан археологийн дурсгал нь байтгийн соёл билээ. Энэ соёлд хамаарах булш оршуулгын дурсгалууд нь чулуун байгууламж бүхий булш хэрэгсүүрүүд бөгөөд хөрөл хутаг, жадны хошуу, сумны зэв зэрэг хөрөл зэвсэг, чулуун эдлүүд, ясаар хийсэн гоёл, сүлжээ, товрууд идэл зэрэг гоёл чимэглэл илэрсэн байдаг. Байтгийн соёлд хамрагдах ард түмэн нь хагас нүүдэлчд байсан байх магадлалтай. Монгол нутгаас олддог бас нэгэн дурсгал бол мөнгөн тайгын хэлбэрийн булш юм. Судлаачид сагсаа хэлбэрийн булш, хэрэгсүүрийн нэг төрөл, дөрвөн хөшөөт булш гэх мэтээр янз бүр нэрлэдэг. Дөрвөн талдаа хөшөө чулуу босгосон байдгаараа онцлог энэ булш нийгмийн давхар ажлыг илэрхийлж болох үс шинж тэмдгүүдтэй. Нас барагчийн толгойг баруун өмнө, баруун хойд зүг чиглүүлэн их биеийг дээш эсвэл баруун юм уу зүүн хажуугаар нь хэвтүүлж цөөн тохиолдолд төрүүлэг нь харуулж тэнгэр байдлаар оршуулдаг байжээ. Тус булшнуудаас олдсон хүний ясанд хийсэн судалгаагаар Азийн хүн ам болон Европчууд төрхийн аль альнийхэн шинж илэрсэн байна. Ойролцоогоор нийтийн тооллын өмнөх 15 дугаар зууны эцэс гэхэд Монгол нутагт хэрэгсүр бугуун хөшөөний соёл, улаан зуухын соёл, шоргоолжин булш зэрэг томоохон соёлууд орших болжээ. Хэрэгсүрийн соёлын ард түмэн зүүн зүгт төрөн тэлж хинтийн нуруунд хүрсэн бол аж ахуй соёлын ялгаатай нүүдэлчд болох шоргоолжин булшны ард түмэн нийтийн тооллын өмнөх 13 дугаар зууны үеэс баруун зүгээс ирсэн бөгөөд өмнөхөн ирж суурьшсан байсан хэрэгсүр бугуун хөшөөний соёлынхны нутаг дэвсгэрийг тойрон сул орон зайд нь нутгалцгаах болов. Хүрэл зэвсгийн сүүл үеийн том соёл бол хэрэгсүр бугуун хөшөөний дурсгалууд билээ. Хэрэгсүр нь ойролцоогоор 10-аас 200 м хүртэл хэмжээтэй дугуй болон дөрвөлжин хүрээтэй голдоо янз бүрийн хэмжээ бүхий овгор чулуун байгууламж юм. Том хэрэгсүрийн гадуур нэмэлт олон дагуул байгууламжууд байдаг. Иймээс хэрэгсүр нь эгэл хүрээтэйгээс олон дагуул байгууламж бүхий
нийлмэл зохион байгуулалттай сүрлэг байгууламж ажээ. Ийм сонгодог хэлбэрийн хэрэгсүүрээс гадна өөр онцлогтой хэрэгсүүрүүд ч байдаг байна. Ерөнхийдөө 5 хэв шинжийн хэрэгсүүрүүд олдсон. Одоогийн байдлаар Монгол орноос 150 орчим хэрэгсүүрийг малтан судалжээ. Малтлах судалгааны дүгнэлтээр нас барсан Овг аймгийн тэргүүн өвөг дээдэстэй зориулсан тахил тайлгыг жил бүр хийж олон тооны адуу өргөн, буган чулуун хөшөө шинээр урлан босгох нийтийн зан үйлийн талбар нь сүрлэг том хэрэгсүүртэй оршуулгын газрууд болдог байсан ажээ. Хэрэгсүүрт үхэгсдийг ихэвчлэн хөлийг нь жийлгэн гарыг бие дагуулan тэнгэр байдлаар тавьж, толгойг нь баруун зүг рүү хандуулан тавьдаг ба өнгөн хөрсөн дээр эсвэл гүйхэн нүх ухаад оршуулдаг байв. Гүүрийг чулуун хашлаг дотор тавьж 3-4 том хавтгай чулуугаар таглана. Хэрэгсүүрийн оршуулгад эд үлгийн зүйл дагуулan тавьдаггүй. Олдсон цөөн эд үлгийн зүйл нь ихэвчлэн ваар сав байдаг. Хэрэгсүүрээс гарсан гавал ясны судалгаагаар Европ болон Монгол төрхтний завсрын холимог шинжтэй гэсэн дүгнэлт гарчээ. Энэ нь хоёр өөр төрхтөн олон зуун жилийн хамтын амьдралын явцад уусан ижилсэж нэгдмэл нэг соёлтой болох үйл явц явагдсныг илэрхийлнэ. Мөн хэрэгсүүрийн соёлын ард түмэн ерөнхийдөө язгууртан, бөө зарим болон малчид гэх нийгмийн давхар ажилттай байв. Хэрэгсүүртэй хамт нэг соёл болон явдаг дурсгал бол буган чулуун хөшөө юм. Буган хөшөөг нас барсан хүнд зориулан хүнийг төлөөлүүлэн үйлдэлсэн бөгөөд үйлдэхдээ тусгайлан дөрвөн талт болгон зассан чулуунд хүний нүүр, эдлэл хэрэглэл зэргийг дүрсэлжээ. Тиймээс энэхүү дурсгал бол язгууртан эсвэл баатар, дайчин эрсэд зориулсан бэлгэдлийн дүрслэл юм. Хөшөөний орой ихэвчлэн налуу байх ба зүүн зүг хандуулсан нарийн талыг нүүр болгож дээд хэсэгт нь хүний нүүрийг төлөөлүүлэн ташуу 3 зураас хоёр хажуугийн өргөн талын дээд хэсэгт нар сарыг дүрслэн эдгээрийн доогуур дугуй болон 100 дугуй хэлбэртэй жижиг хонхруудыг бүрэн тойруулж хөшөөний дунд хэсэгт бүснээс чишлүүр хутаг, ном сум зэрэг зэр зэвсгийн эд зүйлсийг дүрсэлсэн байдаг. Буган хөшөөг тойруулан чулуун байгууламжууд байгуулан дотор нь тахилга үлдэж байсныг Монголын төв хэсгийн олон цогцлбор дурсгалууд нотлоно. Үүгээр буган хөшөө бол ганц хэрэгсүүрийн дэргэд босгох зориулалттай эд гэж үзэх боломжгүйг илэрхийлдэг ажээ. Буган хөшөө нь хамгийн өндөртөө 4 м орчим байдаг бөгөөд үүнээс доошлон хамгийн намдаа 40 см хүртэл янз бүр өндөртэй. Тус чулуун хөшөөнд ихэвчлэн бугыг дүрсэлдэг тул археологийн судалгаанд буган хөшөө хэмээн нэрлэх болсон. Буган хөшөөг хэлбэр төрх дүр дүрслэлээр нь Монгол өвөр байгалийн загварчилсан сонгодог дүрслэлт, саян алтайм бодит дүрслэлт, Евразийн амьтны дүрслэлгүй гэж ангилна. Буган хөшөө нь Аз Европыг давнан тархсан бөгөөд Монголоос гадна байгаль нуур орчим, саян алтай, Казахстан, Дундад Аз, Оросын Оренбург муж, Кавказ, Украин, Германы Эльба мөрөн зэрэг газруудаас нийт 1500 орчим олдсноос 1340-од нь Монгол нутгаас илэрчээ. Энэ нь Монгол нутаг бол буган хөшөөг үйлдэх соёлын төв болохыг илэрхийлж байна. Монголын буган хөшөөнүүдийн олонх нь нутгийн төв ба баруун хэсэгт тархсан байдаг. Буган хөшөөний зарим дүрслэлд байгаа зэр зэвсэг болон бусад хэрэглэгдэхүүнүүд нь бүс нутгийн хожимын соёлууд тусгалаа олж байсныг илтгэдэг. Буган хөшөө бол хожимын үед хамаарах Евразийн тал нутгаар тархсан Скифийн амьтны загварт урлагийн үндэс суурь болсон юм. Бугыг дүрсэлж байгаа нь нэг бол бугыг эрхэмлэн шүтэж байсантай холбоотой, эсвэл овгийн шүтэнээс үүсэлтэй гэж үздэг. Өдгөө энэхүү бугын шүтлэг үзэл санаа бөө мөргөлд хадгалагдан үлджээ. Буган хөшөөний дурсгалууд нь 2023 онд ЮНЕСКОгийн дэлхийн өвийн жагсаалтад бүртгэгдсэн. Эдгээр дурсгалын дотроос Хөвсгөл аймгийн Бүрэн Тогтох сумын Уушгийн өвөр, Архангай аймгийн Их Тамир сумын Хойд Тамирын хөндий, мөн Архангай аймгийн Өндөр Улаан сумын Жаргалантын ам зэрэг газрууд нь буган хөшөөний байршлын зохион байгуулалт, бөөгнөрл,
хийц чимэглэлийн өвөрмөц шинж, хадгалалтын байдлаараа онцгой ач холбогдолтой тооцогддог. Төрүүлэг нь харуулсан булшны дурсгалуудын нэг болох шоргоолжин булшин Монгол нутагт оршин байсан ард түмнүүдийн үлдээсэн дурсгал юм. Булшны гадаад төрх нь хоёр талын хашлаг дотогшоо номрон хотоосон өвөрмөц хэлбэртэй энэ дурсгалыг хэлбэрт булш гэж олон улсад нэрлэдэг. Анхны олдвор олцсон Өвөрангай аймгийн богд суман дах Тэвшүүлгийн нэрээр Тэвшийн соёлч гэж нэрлэх нь бий. Шоргоолжин булш нь цөөн тоотой ганц нэгээрээ тохиолддог бөгөөд сонирхолтой нь хэрэгсүр болон дөрвөлжин булшны оршуулгын газартай давхацдаггүй. Булшны гадаад зохион байгуулалтын хувьд дөрвөлжин хэлбэрийн чулуун хашлагтай, хашлагны гадна болон дотор талыг чулуугаар битүү дарна. Дотоод зохион байгуулалтын хувьд хашлаг чулууны төв хэсэгт 60-аас 100 см гүн нүх ухаж, хүнээ төрүүлэг нь харуулан тэнгэр байдалтай оршуулна. Хүнийхээ толгой, цээж, хөл талд хавтгай чулуугаар таглан нүхийг шороогоор дүүргэсний дараа хашлагны өндөртөө тэнцвүүлэн бүхэлд нь жижиг чулуугаар дүүргэдэг байв. Оршуулгад эд зүйл дагалдуулах нь бараг үгүй. Ихэвчлэн мал амтны эдээ шүүс дагалдуулдаг байжээ. Мөн шавар сав суулганы хагархай, чулуун болон хүрл эдэл, малын яс зэрэг зүйлс гардаг. Төрүүлэг нь харуулсан булшны дурсгалуудад хамаарах соёлын томоохон төлөөллүүдэд Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын нутаг Дэлгэр хаан уулаас олдсон улаан зугийн соёл, Дорногов аймгийн Дэлгэрэх сумын Чанман хар уулын булш, Монгол орны өмнөд хэсэгт оршин байсан дөрөв хэлбэрийн булш зэрэг ордог ажээ. Эдгээр булшнуудаас гарсан гавлын ясны хэмжилтээр монголчууд төрхтөн болох нь тогтоогдсон байна. Төрүүлэг нь харуулсан булшнуудын нэг төлөөлөл болох улаан зугийн соёл нь шоргоолжин булшны соёлыг бодвол нэг дор олноор нь бүлгийн зохион байгуулалттай оршуулдаг байжээ. Мөн бүхий л оршуулгын дурсгалаас хүнээ төрүүлэг нь харуулсан байдалтай оршуулсан байдалтай олддог байна. Улаан зугийн соёлын булшнуудаас 5 хошуу малын яснууд гарсан нь мал аж ахуй эрхэлдэг байсныг илтгэх баримт болдог. Дээрх соёлуудаас гадна гурал зэвсгийн хожим үед Карасуккин гэх соёл байсан гэж зарим эрдэмтэн судлаачид үздэг. Тус соёлын дурсгал анх олдсон Хакасын нутаг дах Карасук буюу хар ус хэмээх нэрээр нэрлэх болсон энэ соёлд Төв Азийн зүүн хэсгийн бүхий соёлыг хамруулан үзэх болсон байдаг. Харин эдүүгээ Минусын хотхор түүнээс гадна зүүн Казахстан, баруун Монгол дахь нэг хэв шинжийн булшнуудыг багтаах болжээ. Тэдний антропологийн хэв шинж нь Монгол болон Памир Ферганы Европ төрхтний завсрын хэв шинжтэй бөгөөд зарим нэг шинж тэмдгээрээ өмнөх үеийн Андронов ба Окуневын тодорхой бүлгүүдтэй төстэй байдаг байна. Үүний дагуу баримжаалахад Андроновчууд Минусын хот төрийн хойд хэсгийг эзлэх явцад Окуневчууд өмнө зүгт шахагдан шилжсэн гэдэг дүгнэлтэнд хүрчээ. Хамгийн их судлагдсан дараагийн том дурсгал бол дөрвөлжин булшны соёл юм. Дөрвөлжин булшны соёл нь тухайн үеийн бусад соёлуудтай харьцуулахад монголчуудын гарал үүсэлд хамгийн их хамааралтай ажээ. Дөрвөлжин булшны гарал үүслийн талаар хэд хэдэн хувилбар байдаг. Эдгээрээс Дорнод Монголын неолит, неолитийн үеийн хүн ардын удам залхамж гэсэн нь хамгийн бодиттой гэж хэлж болохгүй хувилбар нь юм. Дөрвөлжин булшид соёлынхан өвөр байглаас хянганы нурууны хооронд буюу өнөөгийн Дорнод Монголын нутагт бий болж аажмаар баруун тийш нүүдлэхтэй хүчин сулгаш доройтсон шоргоолжин булшныхантай эхэлж нүүр тулжээ. Он удаан хугацаанд оршин байсан шоргоолжин булшныхан тэдний хүчин давтан баруун зүгт байсан хэрэгсүр бугуун хөшөөнийхний нутагт шилжин суурьцгах болов. Үүнээс хойш дөрвөлжин булшныхан болон хэрэгсүрийн соёлд ард түмнүүд 200-аас 300 жилийн туршид зэрэгцэн оршсон байна. Улмаар дөрвөлжин булшныхан хүчрхэгжиж баруун зүгт хил хязгаараа тэлэн хэрэгсүр бугуун хөшөөний соёлынхныг баруун зүгт шахан төрж эхэлжээ. Дөрвөлжин булшны оршуулгын газрууд дунджаар 3-аас 5 булштайгаас ахуулаад 10-аас 15 булштай байдаг боловч 50 хүртэл булшнаас бүрдэх нь байдаг байна. Уг дурсгалууд ихэвчлэн хүнээ дөрвөлжин хэлбэрийн хашлаг чулуу бүхий байгууламжид оршуулдаг байв. Дөрвөлжин булшинд хүнийг зүүн тийш хандуулан дээш харуулж, нуруу тэнгэр, хөл шулуун байдлаар хэвтүүлж, гарыг нь бие дагуулan тавьж оршуулсан байдаг. Хүнээ оршуулгахдаа эдэлж хэрэглэж байсан эд зүйлийг дагалдуулахаас гадна оршуулгын ёслол үлддэг байжээ. Дөрвөлжин булшинд зэр зэвсэг, хөдөлмөрийн багаж, гоёл чимэглэлийн зүйлс, ваар сав суулга зэргийг голчлон дагалдуулдаг байна. Харамсалтай нь булшны ихэнх эд зүйлс тоногдож өггүй болсон байдаг.
Тус булчны онцлог зан үйл нь оршуулж буй хүнийхээ толгойдоор чулуун дэр тавих явдал юм. Энэ зан үйл нь дундад зууны үеийн монголчууд болоод өнөөгийн монголчуудын дундаж хэвээр хадгалагдсан үлджээ. Дөрвөлжин булчны олон янз хэлбэрүүд нь нийгмийн давхар ажилтныг илтгэдэг бөгөөд тэдний нийгмийн бүтэц зохион байгуулалтын хувьд нэлээд дэвшингүй байсныг нотлно. Булган аймгийн Хутаг өндөр сумын нутаг, Эгийн голын хойхон, эмгэнт хошуунаас илэрсэн хоёр хүрэл дуулган цэрэг дайны үйл хэрэг хөгжиж, хөрс цэргэлдэх аймагуудтай байнгын цэрэг дайны харилцаанд орж байсныг харуулдаг. Үүнээс гадна дөрвөлжин булчны уламжлал хожим хүннүүгийн булчинд өвлөгдсөн байна. Өөрөөр хэлбэл хүрэл ба төмрийн төрөө үеийн говийн өмнөх нүүдэлчдийн соёл дөрвөлжин булчит соёлынхан харилцан холцолдож нийлэгдсэний үндсэн дээр хүннүүгийн археологийн соёл бий болжээ. Энэ нь дөрвөлжин булчит соёлынхан хүннүү цаашлаад Монгол угсаатан бүрэлдэх үйл явцад голлох байр суурьтай оролцсон бидний шууд өвөг дээдс болох өндөр магадaltaй гэлтэгдэг. Одоо зарим судлаачдын таамаглал нотолгоо дүгнэлтийг үндэслэн хүрлийн хөгжингүй ба хожим үед холбогдох баримтуудыг түшиглэн төр улсын шинжтэй аймагуудын талаарх дараах зураглалыг бүтээв. Гэхдээ нүүдлийн мал аж ахуйн нийгмийг суурин соёл иргэншлээс үргэлж дорд үзэх, бүдүүлэг зэрлэг гэсэн утгаар хардаг Европ төвд үзэл хандлагаас зайлсхийж харвал ихээхэн өөр дүр зураг гарна. Нүүдэлчдийн тухай бичгийн их сурвалж нь хятадуудын бичиж үлдээсэн сурвалж байдаг тул түүнээс авах зайлшгүй шаардлагатай болно. Хятад сурвалжийн мэдээг шууд үгүйсгэж хятадуудаас түүхээ мэдэж авч болохгүй гэсэн үзэл хандлага байдаг. Гэвч суурин иргэншилт ард түмнүүд зэргэлдэх нүүдэлчдийн талаар ямар нэгэн байдлаар бичиж тэмдэглэсэн зүйлүүд дэлхийд даяар хаасайгүй байдаг гэдгийг анхаарах хэрэгтэй. Тухайлбал грекчүүд скифүүдийн талаар, персүүд сакуудын талаар бичиж тэмдэглэж байв. Эртний хятад сурвалжуудад төрийн албан түүх онцгой байр суурь эзэлдэг бөгөөд төрийн албан түүх бичлэгийг үндэслэгч Сима Цянаас өмнө нүүдэлчдийн түүхийг тусгай бүлэг болгон бичдэг уламжлал байгаагүй юм. Тиймээс байлдаан тулс Жовгийн үеийн сурвалжуудад умардын нүүдэлчдийн тухай аар саархан мэдээлэл байдаг аж. Эдгээр мэдээлэлтэн чухал ач холбогдолтой боловч хятад төвийн үзлээр бичдэг байсан тул шүүмжлэлтээ авч үзэх хэрэгтэй болдог. Сурвалжийг нэхлэн үзвэл Хятадын Ся улсын үед Хүний, Шан улсын үед Гуйфан, баруун Жоо улсын үед Шаньюн гэх хятад бус нүүдэлчин улс аймагуудын ерөнхий болон оноосон нэрс сурвалжид гардаг ажээ. Умардын овог аймагуудын тухай анхны бодит түүхэн мэдээ Шан улсын эцэс Жоо улсын эхэн үед холбогддог ажээ. Нийтийн тооллын өмнөх 13 дугаар зууны үед Шан улсын үүдийн ван Гуйфан нарын эсрэг 3 жил цэргэлэн дайцсан бол Жоо улсын Кан ваны хаанчлалын үе болох нийтийн тооллын өмнөх 979 онд Жоо улсын цэрэг Гуйфаныг довтлон 13811 хүн түүний дотор 4 ахлагч тэргүүлэгчийг нь олон тооны тэрэг, морь, 355 үхэр, 38 хоньны хамт улслан авсан. Мөн Муу вангийн ноёрхлын үед Жоо улс нохот жууныг довтлон 4 цагаан чон, 4 цагаан буг олзлон авсан тухай өгүүлсэн байдаг. Энэхүү мэдээллийг үндэслэн үзвэл цагаан чон, цагаан буг хэмээх нь бодит амьтныг дүрсэлсэн хэрэг бус аймагуудын сүлд тотемтой холбогдох ба улмаар аймагуудын захирагч нарыг олзолж авсан хэрэг бололтой. Дээрх нэр нь гарсан цагаан чон ба цагаан буг сүлдтний улсууд нь хэрэгсүр бугун хөшөөний соёлынхан болоод дөрвөлжин булчны соёлынхан байх өндөр магадaltaй. Муу вангийн сүүл үеэс Жоо улсын дотоодод бослог тэмцэл өрнснөөс умард зүгхийх довтлогоогоо зогсоосон нь тэднийг дахин хүчрхэгжих нөхцөлийг бүрдүүлсэн байна. Ялангуяа И вангийн үед тэдний уулгалан довтлох нь ихссэн тул Жоочууд нийслэлээ зайлуулан зүүн тийш өнөөгийн Лоян руу нүүлгэв. Улмаар нүүдэлчдийн шахалтаас болж шилжин суусныг нь түүхэнд зүүн Жоо гэж нэрлэх болжээ. Энэ нь нохот жун нар Жоо улсыг довтлон Жяо хөө нутгийг эзлэн авч Зиншүү гол, Вэшүү голын орчмоор нутаглан Хятадын төв нутаг руу уулгалан дайрах болсон гэх тэмдэглэлээр нотлогддог байна. Тус бүс нутаг нь өнөөдөр Хятадын нутаг боловч
Тухайн үед нүүдэлчдийн газар нутаг байсан бөгөөд суурин иргэншилт Хуасиа гэж нэрлэгддэг хятад угсаатнуудтай булаалдах мөргөлдөөний талбар болж байлаа. Хятадын Сиан хотын орчмоос Та Юйтийн гих 270 ханз үсгээс бүтсэн хүрэл савны бичээсийг олсон бөгөөд тус бичээсэнд дээд ордос хав байсан зингийн цэрэг рүү дайран довтолсон Сянюн нарын эсрэг Оован Та Юи нарын удирдсан цэрэг дайны ажиллагааны тухай өгүүлжээ. Энэ үйл явдлыг Шиван Вангийн үед буюу нийтийн тооллын өмнөх 816 онд Сянюны тухай түүхэн тэмдэглэгдснээс хойш 7 жилийн дараа Жоо улс ба Сянюн нарын хооронд хоёр талаас байлдааны олон зуун тэрэг хэрэгэлсэн тулалдааны тухай өгүүлсэн гэж үздэг байна. Нүүдэлчдийн хувьд хөнгөн хигээс дугуй бүхий тэрэг бүтээсэн Индо Европчуудаас байлдааны морин тэрэг хэрэглэх соёлыг эхлэн авсан бол Шан улсынхан умардын нүүдэлчдээр дамжуулан нийтийн тооллын өмнөх 12 дугаар зууны үеэс хэрэглэх болсон ажээ. Энэ нь хятадын суурин иргэншилт ард түмнүүд Индо Европчуудтай хөрслөн сууж байгаагүйтэй холбоотой юм. Гэтэл морин цэрэг бий болсон нь бүр эрт үеэс эхэлсэн нь тодорхой. Үүний нотолгоо нь Дундгов аймгийн Дил уул болон Архангай аймгийн Чулууд голын хадны зурагт нэг дор 15 байлдааны морин тэрэг ном сумар харуулж буй дайчдыг дүрсэлсэн байдал юм. Үүгээрээ Евразийн тал нутгаар нийтийн тооллын өмнөх 9 дугаар зууны үеэс тархсан скифүүд анх морт нүүдэлчд болоод морин цэрэг бий болгосон гэдэг дэлхийн нийтийн хандлагыг нацааж байна.